Би товчхон хөрөлсхийн багийг сонгол хөсгөлчүүдэд ямар ач холбогдолтой вэ гэдэг талаар хэд гурав үг хэлье. Би дутаагүй мөрөнтэй болж чадна. Яагаад гэвэл хөрөлсхийн засгийн газар уу ууийн засгийн газрын хийч чадаагүй Улаанбаатарын гамшиг болсон утааг 50% бууруулж чадсан. Уулуурхагийн хөвсглийн төлөө бас бид мөрийн хөтөлбөртөө тусгаж хэрэгжүүлэх болно. Өнгөрсөн зуун ерөнхий сайд хөвсгөлд ирсэн. Нэг зүйлийг амсан. Хөрсөхийн засгийн газар байгаа цагтаа хөвсгөл аймагт уулуурхаа эрхлүүлэхгүй. Шинээр лиценз олохгүй гэж ингэж амсан. Засгийн газраас 332 дугаар тогтоол гарч хөвсгөл нутгийн сав газрыг экологийн цэвэр аялал жуулчлалын бүс болгож хөгжүүлэх тухай шийдвэрийг гаргасан. Өөрөөр хэлбэл хөвсгөл нутгийн хөгжлийн гарцыг мал аж ахуй аялал жуулчлал гэж үзэж байгаа. Энийгээ бид хэрэгжүүлэхин төлөө ажиллах болноо.